Энэ цаг үе бол бас ковид цар тахал гээд дэлхийн нийтээрээ Дэлхийн нийтээрээ коронавирустай COVID-19 цар тахалтай тэмцэж хүндрэлтэй цаг үеийг хамтдаа туулж байгаа энэ үед төрөв хувийн хвшлийн байгууллагууд, олон улсын байгууллаг, улс их хурлын гишүүд, иргэд олон нийт хамтран зорилт төрөх иргэдтэй туслах зорилгоор олон хандивын аян өрнүүлэн хэрэгжүүлж байгаа хэлээ. Энэ удаа Ховд аймгийн Жаргалант Сумын засаг даргын тамгын газраас наачлан ажилчдынхаа дунд аян өрнүүлэн нэг өдрийнхөө цалин хандивалснаар нийтдээ 980 мянган төгрөг цуглаж 12 багаас сонгогдсон зорилтод 26 өрхөд тусламжийн багцаа хүлээлгэв өглөө. За ингээд ковид цар тахалмаа Монгол улстаас алдсан талбартаа нилээдгүй бас хүндрэлүүд учирч байна. Үүнтэй холбоотойгоор Манай Жаргалант Сумын Здтг-Ын Хамт газрын ажилчин албаагчны санаачлалаар сайн уусан аяныг бас өргөнсөн байна. Энэхүү аяны хүрээнд нийт ажилчин албаагчдын хандив цуглуулан нийтдээ 980 мянган төгрөгийн тусламжийг одоо нийт 12 багийнхаа нийт 26 өрхөд одоо өнөөдөр гардуул өгч байна. Ковид цар тахалтай холбоотойгоор маш олон төрийн болон төрийн бус байгууллага, мөн улсын хурлын гишүүн, бизнес төсөлтийн боломж өгчнөд хуваалцсан аяны хүрээнд маш олон байгууллага, иргэн аж ахуй нэгжүүд маань нэгдэн олон одоо зорилт өрх юм болно. Одоо хэрэгтэй одоо нэг шалгалт өрхүүдэд бол тусламжаа өрнөөсөөр нь энэ хүрээнд маань цаашдаа өргөжлөн гэхэд бас итгэлтэй байна. Ингээд 2021 онд айл өрхөрийн хамтдаа хүүхдийн инээд байсхөө одоо цангинсан аж ахуйлаа дүүрэн байхын ёроолыг үтгшүүлье. Жаргалант Сумын засаг даргын тамгын газраас гаргасан судалгаагаар өрхийн орлого багтаа олон ам бүлтэй нэг ядуу 489 өрх, өрхийн орлого муутай 1672 өрх байна гэсэн тоон судалгаа гаргажээ. Иймд иргэдтэй сэтгэлийн хандивыг хургуулсан шин оноо өгөх зорилгоор богино хугацаанд хамт олноо нэгтгэж зорилттой өрхүүдтэй сэтгэлийн бэлгээ хургуулсандээ тус хамт олон баяртай байгаагаа уламжилж байлаа.